За тэгэхээр та Моника Бацуг.com гэх манай вебсайтыг энэ дээр бичиж өгөх ёстой хайлт дээрээ. За search хэсгээр та Моника Бацуг.com гэж бичихэд бол танд дараах байлаа харагдана. За ингээд харагдаад доош нь гүйлгээд үзэхээр энэ доор таны нэр оруулах, имэйл хаягаа оруулах. За Моника би оролцъё гэдэг хэсэг харагдаж байна. За энэ дээр дагаад миний түрүүн та бүх танд хэлсэн. За бэлэг 1 нь хариуцлага хүлээх хэд шид цахим ном, бэлэг 2 30 минут амьдралаа өөрчлөлийн аудио ярилцлагуудыг сонсох. За бэлэг 3 бол 7 хоног бүр онлайн уулзалтын видео цуврал зөвлөмжүүдийг өнгөө үзэх боломжоо танд нэгтгэх нэ. За таны нэр гэдэг бүгдээр хамтаа нэрээ бичээд үзье. За энэ дээр таны нэр гэдэг дээр би өөрийнхөө нэрийг бичнэ гэсэн үг тийм ээ. За тэгэхээр та өөрийнхөө нэрийг бичиж өгнө. За имэйл хаяг дээр би өөрийнхөө имэйл хаягийг бичнэ гэсэн үг. За тэгэхээр имэйл хаягаа хүмүүс маш их андуурах тохиолдол байдаг. Имэйл хаяг буруу бичихтэй үгсэг цаана оруулах. За gmail.com тийм ээ. Тэр артлынхаа юмд бичихгүй яахаа .com ч юм уу яг арийнхаа юмнууд тэр алдаатай бичснээс болоод за 30 хоногийн турш таны аудио ярилцлагууд очихгүй байх боломжтой. За имэйл лист бүртгэдэггүй байх боломжтой болно гэсэн үг байна шүү дээ. За тэгэхээр миний имэйл хаяг болвол за энэ дор хаягдчих юм ээ. За би өөрийнхөө имэйл хаягийг бичнэ гэхэд тухайн хүн яг ямар имэйл хаягтай вэ? Тэ тэр имэйл хаягаа энэ дээр бичиж өгөх нэ. За бүгдээр хамтдаа бичцгээе. Улаанбаатар gmail.com. Я бичсэн. Бичээд би Моника оролцъё гэдэг хэсгээр дарна. За ингээд биччихээр таны бүртгэлийн хүсэлтийг хүлээн авлаа. Одоо баталгаажуулах үлдлээ гэсэн энэ дараах байлаа бидэнд харагдаж байна тийм ээ. Тэгэхээр алхам 1 нь бол имэйлээ шалгана, бүртгэлээ баталгаажуулна. За алхам 2 нь бол confirm request гэдэг гэсэн бичгтээ товчлуудаар бид нар дарна. За алхам 3 нь бол товчлуудад дармаас танд амласан 3 бэлгэнээс эхнийх нь өгөх болно. Та бид өнөөдрөөс эхлээд имэйлээр байнгын холбоотой боллоо гэсэн үг гэж байна. За хэдүүлээ тэгэхээр одоо өөрийнхөө имэйл хаягийг шалгана гэсэн үг байна. За бид нар имэйлээ бүртгүүлчихсэн тийм ээ. За тэгэхээр одоо бид нар дараалал нь шалгаж байгаа. За имэйл рүүгээ оронгууд бид нарт за энэ доор харагдаж байгаа хэсгүүд харагдаж байна тийм ээ. Google, за social promotion гэсэн хэсэг харагдаж байна. За тэгэхээр хамгийн алдаатай зүйлүүд гараад идэг зүйлүүд нь юу байдаг вэ гэхээр промошныг шалгахгүйгаас болоод за имэйл ирэхгүй байна, болохгүй байна гэсэн тийм мэдээлэлүүд, мессежүүд маш их ирдэг учраас та промошн гэдэг хэсгээ маш сайн шалгаж байгаа ажилламаар юм. За энэ дээр бол промошн гэдэг хэсгээс өсвөр рүү орчихсан байгаа та бүхэн харж байна тийм ээ. За промошн гэдэг хэсэг рүүгээ оръё. За тэгэхээр Моника Бацугээс бүртгэлээ баталгаажуулна тийм ээ. Гайхалтай амьдрал бүтээхэд таныг одоо гайхалтай амьдрал бүтээгээд таныг чадваржуулна гэсэн манай имэйл ирсэн байна. За тэгэхээр confirm request гэдэг хэсгийг бүгдээрээ цогтод дараад үзье. За confirm request хийсэн. За ингээд харахаар бид нарт за бүртгүүлсэн учраас бид нарт ном татаж авах хэрэгтэй тийм ээ. Аудио сонсох болон хувийн хөгжил зориулсан видео зөвлөмжөд 7 хоног бүр үзэх хэрэг мэн нэгдэж байна гэсэн үг. За ном татаж авах гэдэг хэсэг бол мэдээж ойлгомжтой. Та номоо татаж авахын тулд ном татах гэдэг хэсгээр дарахад л таны ном шууд таних дээр хадгалагдах хэвээр. За ингээд та бүхэнд харагдаж байна тийм ээ. Хариуцлага хүлээхийн эд шид гэсэн цахим ном бол ингээд хадгалагдчихна гэсэн үг. За ингээд бид хадгалахын тулд за энэ дээр байгаа download гэдэг хэсэг тийм ээ. Татах гэсэн товчлоор энэ дээр бид нар дараад тухайн номныхаа нэрийг юу гэж хадгалах юм бэ? Лад өгөх хэрэгтэй. За хариуцлага гэдгийг би англиар бичиж хадгалчихъя. За save. За одоо энэ дээр татагдж байгаа хэсгийг та бүхэн харж байна тийм ээ. Энэ доор хариуцлага гэдэг PDF татагдж байна гэсэн мэдээлэл гарч ирж байна. За ингээд email листэнд бид нар email-ээ бүртгүүлчихсэн. За одоо бүртгүүлсний дараа бид нарт за цаг одоо хэд болж байна гэхээр 16 цаг 41 минут болж байна. Тэгэхээр танд 17 цаг 41 минут буюу яг 1 цагийн дараа эхний имэйл ирэх хэрэгтэй байдаг. За эхний имэйл нь за хамгийн 30 минут амьдралаа өөрчлөлийн айны хамгийн эхний аудио биднэрт имэйлээр ирэх нэ. За тэгээд тэрийг би бас та бүхэндээ харуулад өгье. Тэгэлгүй байхад тэгэхээр бидэнд имэйлээ шалгахад
За Моника Бацуух тийм ээ 30 хоногт амьдралаа өөрчлөе аян тавтаа морил гэсэн имэйл ирсэн байна. За тэгэхээр түрүүн танд санал болгосон тийм ээ промошн руугаа бид нэ орж маш сайн шалгах хэрэгтэй байдаг. Тэгээ промошн дотор ч имэйлүүд ирсэн байх вэ? Энд дээр чухал мэйлүүд ирсэн явж явах вэ гэдэг дээр бас мессеж өгмөө санагдсан. За үүнээс гадна бид нар бас more гэдэг энэ дээр дараад ингээ харахаар бид нарт спам гэдэг хэсэг харагдаж байгаа. За тэгэхээр спам гэдэг хэсэг рүүгээ бид нар дараад орвол бас спам руу орсон мах тохиолдол ажиглагддаг байгаа. За санамсруу тохиолдол бид нар имэйлээ за өөрийнхөө 30 минут амьдралаа өөрчлөлийн аянд оролцсон имэйлүүдээ ч юм уу тэ шалгаж амжаагүй байж байгаа траш руу устгахчвал бид нар бас за энэ зэснээсээ ингэж орж байгаа тийм ээ 100 гаталт хагдж байгаа inbox-таар snooze тийм ээ send drafts гэдэг хэсэг рүү энэ хэсэг рүүгээ ингээд дарж орж байгаа trash гэдэг хэсэг рүү орвол бидний бас санамсргүй байдлаар устгагдсан бүх имэйлүүд trash дээр ордог байгаа шүү гэж мессеж өгч байгаа юм шиг таатай. За ингээд та бүр ингэж хайгаа тийм ээ inbox-аа шалгаад ингээд байхгүй байгаа тохиолдолд бас search email гэдэг дээрээ за манай сайтын нэр болох Моника Бацуух гэдгийг бичгээд өгч болно. За бичвэсний дараагаар хайлт хийвэл за Моника Бацуухаас ирсэн за 3 янзын имэйл харагдаж байна тийм ээ. За 4:38 4:42 5 цаг 6 минутанд биднэрт имэйл ирсэн байна гэдэг гэж та бүхэнд харагдах боломжтой ах нэ. За ингээд ирчүүдийг татах увдас нэртэй хамгийн ихний ярилцлагыг бид сонсох боломжтой болсон. За тэгэхээр та сонсохын тулд за ингээд доош нь гүйлгээд ирчүүдэд татах увдас гэдэг энэ аудио дээр дарах болно. За дарахаар юу сонсогдож байгааг бүгд хамтдаа сонсоод үзье. За тэгэхээр энийг манайхан маш сайн шалгах хэрэгтэй байдаг шүү. Энийг бас мэдэхгүйгээ байдлаасаа болоод бас янз бүрийн алдаа гарах вэ гэдэг дээр бас мессеж өгмөр байна тий. За ингээд ирчүүдэд татах увдас гэдэг имэйл юу маань харагдаж байна. За хаа тэгээд явахгүй байна, сонсогдохгүй байна гэдэг. Тэгэхээр та ирчүүдэд татах увдас гэдэг дээр байгаа энэ зурган дээр дараад дийнөө яг үнхээр доошоо явуулж байгаа хамгийн дор харагдаж байгаа ирчүүдэд татах увдас гэдэг нэртэй за энэ аудиог тоглуулж ирнэ гэдэг сайн анзаараасай гэж хүсэж байна. За энийг тоглоод үзье. Аймарс. Энийг Моника Бацуух.com-ийн веб хуудаснаас явуулж байгаа 30 хоногт амьдралаа өөрчилж. За тэгэхээр ингэ харддаг байгаа. За ингээд үүнийг ингээ харсныхаа дараагаар бид нар за тухайн энэ бичсэн зүйл за энэ дээр харагдаж байгаа танд харагдаж байгаа ямар мэдээлэлүүд таас энэ дээр өгмөр байна юу гэж бичмээр байна тийм ээ комент бичих боломж бас байдаг байгаа. Да би комент бичих боломжийг та бүхэнд харуулад өгье. За ингээд дээрээс нь доош нь гүйлгээд явж байгаа. За гүйлгээд утаснаас ч гэсэн яг адилхан гүйлгээд явж явах мөчөд энэ доор болохоор за энэ доор та өөрийн комментиг оруулна гэдэг хэсэг харагдаж байна. За энэ дээр бид нар өөрийнхөө комментиг оруулах боломжтой байдаг. Үнэхээр тий энэ хүү аудиог сонсоод энэ ярилцлагыг сонсоод танд ямар мэдрэмж төрөв те та яг үүнээс юу ойлгох уу юу бусдад түгээмээр санаж яг ямар өөрчлөлт амьдралтаа одоо хиймээр санаж гин гэдэг төрсэн мэдрэмж сэтгэлээ бас бид нарт үлдээвэл энэ дараагийн бидний үйл ажиллагаа дараагийн та бүхэнд үзүүлэх гайхалтай олон хөтөлбөр сургалтуудад бас нэмэр болно гэж та бүхэн бас өөрийнхөө комментиг үлдээгээсэй гэж хүсэж байна. За ингээд би энэ доор коммент үлдээчихэд үнэхээр гайхалтай гэд үлдээе. За коммент илгээх гэдэгтээ дарна. Тэгээд коммент илгээх гэдэг хэсгээ дарчаад манайхан миний коммент харагдахгүй байна гэдэг зүйлийг бас хэлээд идэг. Тэгээд харагдахгүй байна ч юм уу те. Тиймэрхүү юмуд хэлээд идэг. Тэгэхээр за үнэхээр гайхалтай гэх ингээд бичлээ. Гэтэ энийг болохоор цаанаас нь за Моника Бацуух.com вебсайтн дээр байгаа манай админууд энийг аппрув буюу хүлээж авсны дараа тань reply буюу хариу мессеж үлдээдэг байгаа. Тийм болохоор та бүхэн мань хариу имэйл ирж үгүй юу гэдгийг маш сайтай шалгаасаа гэж хүсэж байна. Тэгээ ингээд 30 хоногт амьдралаа өөрчлөлийн аянд та маш гайхалтай цагаа зарцуулаад те өөрийнхөө зүгээс дайжлах бүхий л зүйлээ зарцуулж байгаад энэ аяныг дуусгаараа тэгээд 30 хоногт амьдралаа өөрчлөлийн аян гэдэг бол өөрөө маш гайхалтай тухайн хүний амьдралд маш их эрс өөрчлөлтийг авчрахаар юм маш гоё аудио ярилцлагууд байдаг. Тэгэхээр яг нэгийг сонсоод авчлахгүй, хоёрыг сонсоод авчихлгүй, цааш нь маш сайтар сонсож ингэж өөрхөн комментиг бас бусдаа хуваалцаа. За энэ гоё мэдээллийг бас найзуудаа таньдаг хүмүүст цааш нь шеэр хийж түгээгээсэй гэж чин сүлц найдаж ин ингээд таны амьдралд хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Тун удахгүй бас
та манай ямар нэг хөтөлбөр таамагдах байхаа гэж найдаж байна. Тэгээд таны амьдрал аад жаргал ханы сайн сайхан бүхнийг хүсье.